За 10 дугаар хороололд байдаг Эфес гээд бильярдны клубт снукер бильярд сонирхогчдын дунд тэмцээн явагдаж байгаамаа. Энэ тэмцээнд 96 сонирхогч оролцож 6 хэсэгт тус бүр 16 хүний 16 16-аар нь хуваасан 6 хэсэгт тоглоод 6 улаанаар түрүүлж 2 хожихоор ингэж тоглосон юм аа. За энд харагдаж байгаа тоглолт бол одоо Энхтүвшин Мөнхбаяр нарын хооронд 3 дугаар байрны төлөө тоглолтын 3 дахь фрейм явагдаж байна. 3 дугаар байр, 1 дугаар байрны тоглолт бол 5 фреймээс хэн түрүүлж 3 хожсон нь одоо тоглолтыг ялагч болох ийм хувилбараар явагдсан. Одоо энэ тоглолт бол одоо Энхтүвшин 2 фрейм хожчихсан, 2-0-ын харьцаатай явж байгаа. Одоо энэ тоглож байгаа фреймийг хожих юм бол ингээд 3 дугаар байраас хийснээс тодрох. А Мөнхбаярын хувьд бол 3 дараалан хожиж байж 3 дугаар байрыг хийсэн болох ийм хувилбараар ийм нөхцөл байдал үүсчихсэн, ингээд явж байна. Тооны харьцаа 5. Ингээ 9. Энхтүвшингийн 9 оноотой. Одоо цэнхэрийг авбал 14 болоод ингээд үндсэндээ хожих. Ийм нөхцөл байдал үүсэд байна. За Мөнхбаяр цэнхэрийг одоо босоо ширээний босоо шугаманд одоо салгах гэж байгаа хоёр шарын хооронд нь мөргөлдөж тавир болгосноор Энхтүвшин цэнхэр шарыг авч ингээд 14 оноотой болж Мөнхбаяр нуух ажиллагаа хэрэгтэй болж байна. Одоо ягаа нэг авч болохгүй, зөвхөн нуух оролдлого хийх. Бухыг татаж харын ард хийх гэсэн бол амжилтгүй болж байна. Энд бас дахин татаж харын ард хийх гэсэн бол амжилтгүй боллоо. Ягаан нэг дундуур цохих боломжтой байрлалд зогслоо. Их сайн цохиж авлаа. За ингээд 3 дугаар байрын эзнийг тодрууллаа. Энэ бол Энхтүвшин. Нэгдүгээр байранд Сонирхогч гэхэд бараг ер нь Монголын түвшинд нэлээд гайгүй цол зэрэгтэй хүмүүс адилхан тоглох болсон юм байна. За тэгээ эндээс дөрвөн шагналыг одоо юу гардуулна. За эхний шагналыг эхний шагналыг шагнал байранд орсон Мөнхбаяр. За ингээд За наашаа харж байгаа. Эфес клубийнхаа цагийн Наашаа хараарай. Гар орсон таксыг хоёр гар бариад өргөжүүлж өгөө. За энэ зохион байгуулалтыг. Гар. За баярлалаа. Цол зэрэгтэй тамирчин болоо. За 3 дугаар байр. Тэ Энхтүвшин. Тодорхой Энхтүвшин. Аа юуг нь хурааж байгаа. За бүгд баяр хүргэцгээе. За баяр. Наашаа. Энэ хүн бол удахгүй мэргэжилд орохоор болчихсон байна. Агуу агуу. Өмнөөс бид тоглохоор За одоо хоёрдугаар байранд Өө тамир. Өөр тамир нь энэ клубийнхаа яг өөрийнх нь тамирчин олон жил энэ клуб тоглож байгаа. Наашаа.. Цаашаа. Yes. Тэмцээний шагнал яг нэгдүгээр хайранд 500 мянга, хоёрдугаар хайранд 300 мянга, гуравдугаар хайранд 200 мянган төгрөг. Суллаа. Ганц. Тоглож байгаа. Одоо үсэн одоо болсон. Ажилтаа нэгдүгээр байранд орлоо. Маш их баярлалаа. Одоо улсын хэмжээний мастер муу юм уу биш юм уу? За. За авалтын инээдээр инээ шүү заа. За. Би тусгай инээд байдаг байхгүй. Гоё гоё. Ингээд гоё. Одоо бүгд зар зорж байгаа. Олон удаа тэмцээн шагнал биш. За, ой, За, камера. Дөрөв Баяр үг хийж авсан байсан юм уу? За, энэ тэмцээний бүх зураг бичлэг гэдэг snooker цэг гэсэн сайт дээр гарах болно. Энэ та энэ мэдээллийг интернетээс олж байгаагүй snooker цэг дээр гарна. За, ойролцоогоор 7 8 хоногийн дараа бүх мэдээлэл Би ч юм айлч. Зүгээр. За нэг дараад. Дөрөвдүгээр байрын яасан мөнх хоёр яасан бэ хамт авах. Дөрөвдүгээр байрнаас мөнх хоёр айцтай. Баяраа цом дараад. Эднэртэй хамт зогсож Хөөш мөнх хоёр нэг хэл мөнх хоёр хамгийн гоё тоглолтыг гаргасан шүү бас тэр тамира тэр хоёр. Энэ аягүй сайн тоглолт. Аягүй ур чадвартай хийсэн. Нэлээ тав удаа барилдсан. Тэр үедээ үнэхээр сайн.